Нийслэлийн хэмжээнд COVID-19 халдвараас урьдчилсан сэргийлэх дархлаажуулалтын вакцины давтан тун өчигдрөөс эхлүүлсэн байна. Сонгон архан дүүргийн хэмжээнд дархлаажуулалтын байнгын цэгүүдэд 269 хүний бүрэлдэхүүнтэй 60 баг ажиллаж байгаа юм байна. За өдөртөө 12-оос 15 мянган иргэнийг дархлаажуулалтанд хамруулахаар төлөвлөсөн байна. Коронавирусын сөрөгчлөлт сэргийлэх дархлаажуулалтын 2-р тунг өчигдрөөс эхлүүлсэн Инкстер Астразенка болон Синофарм үйлдвэрийн вакцины 1-р тунд хамрагдсан иргэдийн 2-р тунг хийж байгаа юм. Сонгон найрхан дүүргийн тухайд 18 цэгтэр 60 баг 300 гаруй хүний бүрэлдэхүүнтэй баг вакцинжуулалтын ажлыг зохион байгуулж байна. Вакцины дээр цэгүүд дээр бас хүмүүсийн төвлөрөл харилцсан адилгүй байгаа байна. За яг энэ Чингис соосоо дээр бол одоо энэ аж ахуй нэгж байгууллагууд 5-7 түлшийнх нь одоо 1-р тунд ирж хамрагдсан. Тэгээ жоохон арай бус цэгүүдээ бодвол ачаалал ихтэй байна. За бусад цэгүүд дээр бол яг тухайн нөгөө хорооны иргэдэн одоо нөгөө нас цаагдсан 50-64 насны иргэд маань хэрэгцээ учраас жоохон ачаал багтав. За энэ дээр бол одоо яг зорилттой одоо стратеги байгууллагуудын ажилчин албаагч хийгдсэн учраас бас жоохон ачаал их байна. 1 сарын 10-нд хэлгэсэн. Тэгвэл одоо 2-р тон гайлах гэл байж байна. Уу гайгүй гайгүй. Энэ гадаахаа журамлал доторхоо хаацсан болохоор гайгүй. 4 сарын 10-нд хэлгээд одоо 2-р тонга авах гээд Синофарм вакцины хэлгэж байгаа. Энэ хавийн зохион байгуулалт сайн байна. Энэ үеийн дархлаажуулалтанд зөвхөн 2-р тун хийх хугацаанд улсын иргэдийг хамруулах юм а. Өнөөдөр 4-р сарын 13, 14, 15, 16-ны өдрүүдэд дархлаажуулалтанд хамрагдах байсан иргэдийг маргааш 4-р сарын 17, 18, 19, 20-ны өдөр дархлаажуулалтанд хамрагдах байсан иргэдийг эрэх даваа гарагт 4-р сарын 21, 22, 23-ны өдөр дархлаажуулалтанд хамрагдах байсан иргэдийг хамруулахаар болжээ. Дархлаажуулалтын цаг өглөө 9 цагаас үдшийн 20 цаг хүртэл ажиллах бол 13-аас 14 цагийн хооронд цайны цаг учир 1 цагийн хугацаанд вакцинжуулалт хийгдэхгүй байна. Үндэсний төв номын санд өнөөдрийн байдлаар 3.5 сая ном бүтээл хадгалагдаж, за цаашдаа архив хадгалах болоод талмийн хүрэлцээ номын тавиур дутагдаж эхэлсэн байна. Тиймээс 2019 оны 11 сараас эхлэн шинэ номын сангийн барилгын ажлыг Сүхбаатар дүүргийн 7-р хорооны нутаг дэвсгэрт иглүүлсэн.